мянган дайн гарсан байдаг юм байна л да. Томхон дайн гэх юм. Бүгд энэ газрын маргантай холбоотой асуудал байт юм байна. Тэгэхээр хэрвээ гэдэг нь ойлгомжтой. Тэгээд тусгаар улсын тусгаар тогтлын баталгаанч дээр тэг бүх баялаг нэрвээ газар байт юм байна л да. За газрын хууль гарснаас хойш нэлийн одоо хугацаа өнгөрөөд энэ хууль шинжлэгдэж бас энэ тодорхой хэмжээний хөрөмтлөгдсөн асуудлуудыг шийдэхээр оржилж байгаа явдал бас талархж байна. Хэдэн асуулт байна. Нэгдүгээр төр энэ хуучин хуулиар зохицуулагдаад иргэд байгууллагуудыг эзэмшиж байгаа, өмсөлж байгаа газрууд байгаа. За бичиг баримт автсан байж байгаа. Шинэ хууль батлагдсаар тэднийг зохис дахиж зохицуулж яах гээд тэр бичиг баримтнууд нь шинжлэгдэж баахан одоо ширэгдэл болох уугүй юу? Яа зохицуулах гээд байна гэдэг нэгдүгээр асуулт. За хоёрдугаар асуулт. Энэ гуравдугаар зүйл байна. Газрын тухай хуулийн. За шинжилсэн хариулгын тэр гуравдугаар зүйл дээр газар гэдэг тодорхойлтыг авахдаа жоохон өчр зүтгэлтэй хийсэн байна л да. Газрын хэвлэлийг орхигдсан байна. Газрын одоо ер нь хөрсөн дээр байгаа юм дээр тулгуурлаж тодорхойлт хийсэн байна. Жишээлбэл ингэсэн байна л да. 3.1.1 газар гэж газрын гадаргу түүний хөрс, оо ус, ургамал бүхий орон зайг давхаргыг хэлнэ гэж. Нэг ёсны одоо дээдлийн давхаргыг хэлээд хэвлийн орхигдсан байна. За бас нэг орхигдсан юм анхааран зай нь орхигдсан юм байна. Энэ бас их сонир байд юм ба штэ. Зарим газар байхтаа улс орнуудад том том одоо хотуудын юу газрын хуваарлагтаа хэвлийн тэгээ газрын одоо өнгөн гөрс дээр нь анхаарын зайг нь хүртэл хуваарлагдсан юм байна штэ. Нэг нөхөр одоо байшин байрлаа гэхэд тэрний одоо байшингийн дээр дээдлэлд нэг 5-10 метрийг чимүүлдөөгөөд дараагийн хүндээ бас хуваарж өгөө тэр нь болохоор тэр байшингийн дээрээс нь давуулж тэр одоо байшин байрлага байрдаг тийм туршлагууд гэх юм одоо тийм улс орнууд байдгийн байлаа. Тэгэхээр энэ тодорхойлтыг аваад үзэх юм бол амьдрал баян юм чи явандаа одоо энэ чинь улс орн хөгжиж байна тийм асуудал гарч болох юм. За нөгөө талаар одоо хэвлий гэдэг чи одоо газрын доорх асуудал шүү дээ. Тийм учраас энэ ямар учраас энэ тодорхойлтын дээр тэр нь ороогүй юм бол гэж хоёр дахь асуулт. За гурав дахь асуулт энэ тусгай хэрэгцээний газар түүний ангил гээд 13 дугаар зүйл байна л да. Энэ дотор нь зөвхөн 13.5-аар улсын тусгай хамгаалалттай газрын асуудлыг хуулиар зохицуулна гээд бус нь болохоор ерөнхийдөө тийм тийм байна гэсэн ангилтай байгаа юм байна. Жишээлбэл улсын хилийн зурвас газар гэж за мэдээж чөлөө төсгөөд яг тэнд байгаа одоо газрын харилцааны асуудлыг ямар хуулиар зохицуулах юм бэ? Одоо бол ер нь маргаантай яг хөдөлгөдөг асуудлууд байж байгаа. Тэгэхээр 13 дугаар зүйл дотор багтсан тэр 13-ийн 7 хүртэлх заалтуудыг цаашд ямар хууль тогтоомжоор зохицуулах юм бэ? Одоогоор энд одоо яг зохицуулагдах тийм хэлбэрийн ямар баг заалтуудыг би одоо уншаад нэлийн одоо охиж үзээд ерөнхийдөө бол орхигдчих байгаа юм байна. Засийн газар одоо журам гарах юм эсвэл одоо тэр хариуцж байгаа газрууд нь өөрсдөө журам гарах юм уу? Тэр нь очир дутгалтай яваад байна. Зөвхөн журмаар бас зогсуулах боломжгүй тийм байдал руу одоо яваад байгаа. Тийм учраас энийг нэг тайлбарлаж өгөөч гэж хүсэж байна. Баярлалаа. За. Баталгаа сайд. За газартай холбоотой асуудал өнөхөр нарийн гэдэг байнга баяжж яадаг янз бүрийн байдал ус шинжлэгдж яадаг ийм асуудал байдсан байлаа. Тийм учраас бол энэ цаашдаа бас энэ асуудлыг шинжлэгдээд явах. За энэ чигээ гүшүү асуу шинэ хуучин хуулийн хооронд одоо ямар нэгэн бичиг баримтын чирэгдэл учрах уу тийм байхгүй. Энэ бол яг шинээр гараад шинээрээ бүрдүүлээд явчихна. Хуучин бол хуучнаараа явчихнаа. За газрын хэвлийн тухай асуусан байна. Үндсэн хуулинд болохоор газрын хэвлийн хууль гэдэг тусдаа хууль гэдэг газрын хууль гэдэг тусдаа гэдэг учраас газрын хэвлийн хуулиараа энэ өөрөнгө ингээд явчиж байгаа юм аа. Тийм учраас бол бид нэр томьёо дээр нь оруулахдаа газар 3 дугаар зүйл дээр бол газар гэж газрын гадаргуу түүний хөрс, хой ус, ургамал бүхий гэсэн ингээд оруулсан байна. Тэр газрын хэвлийн тухай хууль нь бол тусдаа хууль явж байгаа. Хамаарахгүй аа гэж. За тусгай хэрэгцээний газарт хилийн зурс газар гэж байгаа. Хилийн зурс газар тусгай хэрэгцээнд гээд тусгай хэрэгцээнд гэдэг ийм нэр томьёо дээр явж байгаа.
бүгд өөр нэмж хариулах юм байна. За тийм. Тэр улсын тусгай хэрэгцээнд авах тухай журам засгийн газрын тогтоолоор батлагдсан байдаг. Тэгвэл энэ тусгай хэрэгцээний газар гэсэн 10 гаруй нэр бүхий, томьёо бүхий газрууд дотроос тусгай хуулиар зохицуулдаг залтуудын тусгай хуулиар зохицуулна гэж бичсэн байна. А үлдсэн асуудлууд нь бол энэ газрын тухай хуулиар болон тухайн төр чиглэлийн одоо тухай хэлийн зурсын асуудал байдаг бол хэлийн тухай хуулиар ч юм уу ингээд хоёр хуулиараа хамсраа зохицуулагдаад явах юм аа. За тэр юун дээр бол улс төрийн эмийг бас гаргаж ирлээ. Тэр агаарын орон зайг бас тооцох ёстой газар гэдэг юм дээр. Гэхдээ энийг бол бид нар тэр газар гэдэг томьёо дотор газар гэж газрын газар уу түүний хөрс, ой, ус ургамал бүхий орон зайн давхаргыг гэж байгаа. Энэ маань бид тэр нөгөө агаарын орон зайгаа хэлээд байгаа. Орон зайн давхаргыг хэлнэ гэж. Тэгэхээр энэ дотор бол одоо түрүүний тэр агаарын орон зай яхан бэ гэдэг одоо санаа бол орцсон гэсэн үг. Аа. Тэг. Ингэж зөв өөр хөлөө. Орон зай гэж нэг орон зайн давхарг гэж нэг үг орсон юм. Тий, орон зайн давхаргыг гэдэг төрөлд орохоор бол арай өөр тэр хэвлийг хэлэхэд туслах. Тэр орон зайн өөрөө ямар төвшөнд байх вэ гэдэг нь бас их тийм одоо проблемтай асуудал байна. Тэг агаарын тухай хөл гэж байгаа юм тийм ээ. Тэгтээ газар гэдэг дотор бол тодорхой орон зайн давхарга орхон зүйтэй юм а гэдгийг бол бид нар эндээ оруулчихсан байна.